Монголын талыг хүндлэхгүй байна. Ойлголцол хэрэгтэй. Өнөөдөр одоо дөнгөж сая би сонслоо нэг захирлыгаа нөгөө нэг монгол ажилтан яасан ч гэнэ. Энэ төр ойлголцол хэрэгтэй. Энэ Камерон гэдэг хүн энэ Папуа Нигинед ажиллаж байхдаа Рио Тинтогийн хамгийн гашуун сургамж. Одоо ч Америкт шүүхтэй одоо энэ асуудал нь явж байгаа. 100,000 гаруй хүн нас барсан шүү дээ. Маш том мөргөлдөөн гарсан. Ийм байдал үүсэхгүй тулд ярилцъя. Бид сэтгэл дундуур байгаа зүйлүүдэд ярий. Бидэнд ярих эрх бидэнд байгаа шүү дээ. Нөгөө талаас ойдлогын хувьд бол 100% одоо ашиглалтанд оруулахад одоо 100% хөрөнгөө өөртөө гаргасан. За 2009 оноос хойш 6.2 тэрбум долларыг одоо Монгол улсад татан төвлөрүүлээд байна гэсэн юм тоо баримтыг бас хэлдэг шүү дээ. Тэгэхээр огтч бас манайхыг дээрлэхэд шийдэг юм таны хэлснээр бас тийч авч үзэж энэ тоонуудыг харахад бол бас юм сэтгэл төрж байгаа юм л та. Энэ тоо их орж ирэх тусмаа муу юм байгаа шүү дээ. Анх бол 2.4 тэрбум доллараар анхны хөрөнгө оруулалт хийнэ гэж ярьж байсан. Бүр би одоо бүр 2005, 2006 оны үеийн баримтуудыг ярина шүү. Одоо надад бол бүх баримтууд нь ингээд бүр файлаараа байдаг. Баяр цогт маань харин тэр материалууд байхгүй надаас аваасаа гэж бодож байгаа. Тэгэхээр анх 2.4 яг ярьж байгаад 2.1 байж байгаа. За арайч болохгүй юм байна 4 гэсэн. Дараа нь 3 тэрбум, 3.2 сүултээ 5 тэрбум байж байгаад 662 сая долларын хасаа 4.134 тэрбум доллараар яг одоо энэ одоо тэзүү гэж ярьж байгаа юм л да. Техник эдийн үндэслэл энэ одоо яг энэ 2009 онд зурагдсан гэрээндээ зааж өгсөн байгаа юм. Анхны хөрөнгө оруулалт шүү дээ. 4.2 тэрбум доллар байхад эд өнөөдөр 6 тэрбумыг оруулсан гэж байгаа. Тэр 2.3 тэрбум долларыг ямар үндслээр ямар одоо судалгаагаар оруулсан юм? Зүгээр л бичлэг хийгээд байгаа юм биш үү? Чи дэндүү үнтэй экскаватор хурд судалтаж аваад байгаа юм биш үү? Яагаад надтай ярихгүй байгаа юм? Энэ 2 тэрбум долларыг чи 34% нь би сүүлд нь төлнө шүү дээ. Би энэ procurement гэдэг юм чи орж болдгоо мө? Бараа худалдаа авалтанд. Одоо 4 тэрбум долларыг Дэлхийн банк болон олон улсын санхүүгийн корпорациас зээлэх гээд явж байна. Ингээд цаашдаа төлөлгөө нь бол 13 тэрбум доллараар анхны хөрөнгө оруулалт болно гэж байгаа. Нөгөө гэрээн заасан 4.1 хэдэн тэрбум доллар ч одоо бүр хит үсрээд явчихлаа шүү дээ. Энэ гэрээг яагаад хянахгүй байгаа? Энэ дээр Монголын тал дов дугаа байх хэрэгтэй юм уу? Энэ цэргийн дэглэмт орон юм уу? Энэ 13 тэрбум долларын хөрөнгө оруулалт одоо тэр 6 гэж гайхуулж яриад байгаа юм анхны хөрөнгө оруулалтын зардал нэмэгдээд байхад дараад нь манай ашигын хэмжээнд нөлөөлөх үү гэдэг асуултыг тавт өдөр баяр цогт гишүүнээс манай одоо үндэсний телевизэн байна уу та тэр сэтгүүлч асуусан. Маш чухал асуулт. Гайхалтай хариулсан. 34% хэвээрээ л авна шүү дээ. Ялгаа байхгүй шүү дээ гэсэн. Гэвч нөлөөлөлгүй яа гэм бэ? Өвөгдөл өөрчлөгдөж жоохот үр дүн нөлөөлөлгүй яа гэм бэ? Хариу нь өөрчлөгдөн шүү дээ. Чи бодтоо анхны хөрөнгө оруулалт нь ихсээд байна гэдэг чинь дараад нь тэр гарч ирэх юмнаас тэр дайны мөнгө биднээс хасагдана гэсэн үг. Төлөгний 34%, эр хөнний 34% хоёр яг адилхан шүү дээ гэж хэлж байгаа тал утга нэг юм байгаа шүү дээ. Тэгэхээр таны энэ яриад байгаа зүйлийг харахад бид нар өнгөрсөн хугацаанд 2009 оноос хойш ерөнхийдөө ард иргэдийн хувьдчлаг мэрэгжлийн байгууллагын хувьдчлаг хямлт ер нь байхгүй байна уу та тийм? Ерөөсөө яг гэрээ гэдэг бол хямлт юм байгаа шүү дээ. Хоёло хөдөө нэг хідэн хойно айл дээр авчи тавь танаа хамаатан найдвартай гэж тавьчээ. Жилийн дараа очиход ээ манай энэ гөр чон их байна да найзаа гэж сууж штэ. Өсдгүү айл дээр тавьсан хойно өсдгүү гэдэг шиг тэнд хялт байхгүй учраас. Энэ оюу толгой дээр юу болоод хідээр экскватор хөдөлж аваад байгааг мэддэхгүй байгаа тохиолдолд яг одоо айл дээр тавьсан мал шиг л өсөхгүй байна. Энд дэр хялт хэрэгтэй. Энэ гэрээн дээр хялтын зүйлийг юу ч оруулаагүй. Яагаад ийм гэрээ хийж байгаа юм бэ гэдгийг би асуух гээсэн. Энийг биш үү тийм ээ урд нь би байгуулахаас өмнө яриагүй бол би ингэж ярих ёсгүй бас. Бүр урд нь яриад бичгээр өгөөд би 2006 оны 4 сард нэг бичиг явуулж ирсэн, 5 сард бичиг явуулж ирсэн. Дараа нь хэд хэдэн бичиг явуулж агаад хамгийн сүүлийн бичгийг 2009 оны 8 сард гэрээ 10 сард зурж ирсэн санагдаж байна. Тэгээд 8 сард би бичиг явуулж ирсэн. 9 сард бас явуулж ирсэн. Тэр үедээ бол үйлдвэрснээс явуулж ирсэн. 27 зүйл залттай. Эрчим хүчний хуулинд ийм аюултай байна. Санхүүгийн хяналт ийм алга байна. Үр ашигын тооцоо нь ингэж буруудаад байна. Маш олон зүйл залтууд хэлсэн. Одоо би энийг мэтгэлцэн дээр би тэрийг ярина. Тэр үед би ингэж хэлсэн. Яагаад чи тусгаагүй? Тэгэхээр
Миний санаа нь ойлгогдож байгаа хаа гэж бодож байгаа. Би ямар нэгэн шоу юм уу, эсвэл популизм ямар ч тийм ямар ч тийм зориг байхгүй. Би энэ улсын хурлын гишүүн чинь их өндөр цалин авдсан байлээ шүү. Та нар бас сайн тэр юм задлж мэдэр. Сая 600 мянган төгрөний цалин авч байгаа шүү би. За. Энэ том мөнгө мөн биш үү? Тийм билгэн. Ийм том цалин авчиж миний үндсэн ажил чинь энэ гэрээн дотор юу байгаа вэ гэдгийг ард иргэдэд хүргэн гэдэг нь миний ажил шүү дээ. Мөн ард иргэд юу хүсээд бодоод байна? Манай шудраг эрдэмтэн мэрэгд юу бодож байгааг энэ гэрээнд оруулахыг чармайхан л миний ажил шүү дээ. Энэ гэрээг өөрчлөх боломж байгаа юу тэгвэл? Байхын дээр байгаа. Энийг боломжгүй зүйл гэж юу ч байхгүй. Энэ бол Монголын газар дор байгаа өмч. Бид Канадын газар дор байгаа нэг баахан алтцсны тухай өнөөдөр энд би яриаггүй шүү дээ. Өнөөдөр зарчмын яг мэтгэлцээний үед ярих хэрэгтэй олон зүйл байгаа. Би одоо болно. А дээр нэмээ цаад болчих нэг л тийм хүүхэд айлгадаг нэг манга шиг ээ хатны манга гэдэг шиг л наад уч одоо гарах гээд байна. Одоохон гарлаа л гээд байгаа. Гарахгүй гэдгийг би мэднэ. Камеронд очиод хэлдэр гарахгүй биз дээ чи. Гарна гэвэл өнөөдөр яг альбис оч өөрө хэлэлдэ. Ямар үнцлэр гарах гээд байгааг хэлэлдэ. Энэ Камерон гэдэг залуу бол маш их PR мөнгө зарцуулдаг. Монголын ард түмэнд PR зарцуулдаг. Энэ их зар сурталчилгааны материалын оронд тэр хүн өнөөдөр Дэлхийн банкнаас зээл авах гээд нөгөөдөл нь тэгвэл байгаль орчин судалгааны одоо нөгөө нийгмийн байгаль орчин нийгмийн нөлөөллийн үнэлгээ хий ард иргэдээс чи санал асуулга аваа гэдээ үүрэг өгсөн байгаа. Одоо болцол гэх юм уу да нөхцөл. Энийг ерөөсөө сурталчлахгүй шүү дээ. Уран цааш өгчл өчигдөр зургатаар яриад одоо нэг 10 сарын 20-доор ингээд тэр хугацаанд дуусах гэдэг ингээд энэ айгүй осолтой баримтчих. Энэ одоо assessment гэх судал одоо үнэлэмж үнэлгээ. Энийг одоо ард иргэдээс авахгүй нууж байгаагаараа энэ хүн бол нийгмийн хариуцлагыг ерөөсөө үүрэхгүй байна гэсэн үг. Байгалийн байлгаа бодлогогүйгээр одоо ашиглаад сүрэл төрсэн улсууд гэж бид нар бас жишээл ярьдаг шүү дээ. Тэгэхээр манай улсыг ер нь тэрлүү явж гэнэ гэж нөгөө талаасаа бас ингэж яриад байгаа. Энэ ер нь хэр зэрэг бодтой байх вэ? Хэрвээ одоо таны хаар би таны одоо тав тур яриа гэсэн цааш ерөнхийдөө сайн юм бол сонссонгүй л дээ. Би сайн юм байгаа бол ярилгүй л яах вэ? Тэгээд бүр хайгаад олдохгүй байна шүү дээ. Хайгаад олдохгүй байна. Тэгээд бүх юмыг харлуулах гэсэнгүү. Ингэж ярихгүйгээс болж өнөөдөр төрөөгүй байгаа олон олон монгол хүүхдүүд хохирон шттэ. Энийний төлөө тэр шоуч ингэж хэлнэ үү, PR чин популизм гэж хэлнэ үү, муулуулсан ч хамаагүй ингэж ярих нь миний үүрэг шттэ энэ чинь. Миний үүрэг, миний ариун үүрэг. Тэгэхээр би баяр цогт гүшүүнээс бас асуумаар л байна. Яг ийм гэрээгээр хөгжцсөн орон хаана байгаа юм бэ тэгээд? Хаана байгаа? Би бол маш олон гэрээний өөр partnership agreement гэж амлалт одоо өөр хувилбаруудыг хүртэл тухайн үедээ санал болгож ирсэн. Ботсванагийн жишээг яриад би бас ийм хувилбар байдаг энийг бас та нар маань үзээчээ гэж ярьж ирсэн. Тэр оюу толгойн тэр хөрөнгө оруулагчид бол эхлээд яг эрдэмтдтэй ярьсан шүү дээ. Яг нэг уул уурхаа одоо манай эрдэмтэд мэрэгчтнүүтэй ярьж үзээд пөх монголчин бас ухаалаг юм байна. Save сууж ирсэн манай Балжин Муга байна. Хурцгой байна, Авирмэдгой байна, Бямба доктор байна. Одоо Балжин Амгаа бол одоо яг энэ гадаад худалдааны энэ яг уул уурхай энэ баялагын энэ гэрээн дээр бол хэд хэдэн гэрээ хийсэн шүү дээ. Одоо мөр хамгийн анхны 2009 оны байна уу их сайн гэрээ болсон шүү дээ. Швейцаруудтай хийжсэн роялтиг нь 12.5% тавьсан. Хамгийн анхны гэрээ доор нь одоо тэр газрын тос байгаа ч юм уу гүү ч юм уу мэдэгдэхгүй газар роялти юм. Тийм ээ нөөц ашигласны төлбөр 1215-аар тавьсан. Манайхын 5%. Би ч юм 5% дээр нэг сони юм хэлээ. Одоо энэ менежментийн баг энэ Монголын оюутлахад оруулсан энэ хөрөнгөний хэмжээгээр одоо энэ хөрөнгөний одоо энэ үйл хөдлөх хөрөнгөний хэмжээгээр тэр экскватор тэр бетон хаан маань бүгдийг нь оруулад тэгээд гарч байгаа зардлын 6% менежментийн зардал авна гэж байгаа шүү дээ. Манай роялти 5%. Чи өнөөдөр энэ реклам болгоны 3-6% нь одоо энэ нөгөө яг энэ үйлдвэр ашиглалтанд орохоос өмнө 3%. Үйлд ашиглалтанд орвол 6%. Энэ үйл ажил ямар ч менежментийн онолт менежментийн баг өөрийнх нь ашиг одоо цалингаа авахтаа үрдөнтэй холбогддог болохоос зардалтай хязгаарч холбогддог. Эднийхэн бол сайн зар сурталчилгаа зацаал сайн үрлэгэн өндөр үнэтэй экскаватор худалдаж аваад байх тусмаа л
энэ хүн цалин өндөр авна гэсэн үг. Та нар камероны цалин хэд гэдгийг асуугаад үзээсэй. Камера хэдэн одоо нарийн бичиг кофе зөөдөг хүнтэй юм бэ? Энэ олон мэдээллүүдийг би хараад би ерөөсөө судалгаагүй ярьдаг уу? Энэ бүхэн үнэн судалгаатай, тооцоотой. Энэ болгоныг яри ард дэрэгдэд энэ гэрээ сайн болох боломж байна. Эний төлөө 1% нэмчил юм бол энэ бол хэдэн мянган эмнэлэг цэцэрлэг болинет юм байгаа шүү дээ. Эн чи хэдэн мянган хэдэн зуун тэрбум долларын тухай ярьж байгаа шүү дээ. Бид эсвэл тийм баян болсон юм уу? Гэрээг үзгэслэхээс өмнө ч тэр үзгэснээс хойш ч тэр ер нь энэ гэрээний асуудлаар олон ч хилэлцүүлэг явагдажсэн, олон ч одоо сөрөг одоо ийм хилэлцүүлгүүдийг хийжсэн, мэдээллийг өгчсэн, харамсалтай нь ямар ч өөрчлөлт ордоггүй. Ямар нэгэн ахиц гардггүй одоо энэ гэрээ үзгэсэн хэвээрээ манад ашигтай гэсэн ийм PR юмнууд явсаар л байна л да. Тэгэхээр ирээдүг одоо яаж харах вэ гэсэн асуулт гэлж байна. Би ирээдүг хөөтргөөр харж байгаа. Тэр үед бид одоо бүр өсгөлн зарлж үзлээ, суулт хийж үзлээ, згсаал цуглаан за мэдхгүй одоо ер нь тэгээд муу юмнаас сайн юм үүсдэг юм лээ. Ленхо цэцэг юм уу их гоё тийм одоо сарнаа цэцэг эднэр нь бол их муухай өмхийн ногоон балчхан дургадын юм лээ. Эн нөгөө нэг сайн юм хэлээрэ гэж хинээр нь түрүү хэлсэн штт. Ийм арчаагүй гэрээ байгуулснараа төмөн олондоо танигдаж, төмнийхөө хайрыг хүртэж, төмний төлөө зүтгэх боломжийг харин надад өгсөнд баяр цогттой би үнэхээр хязгааргүй их баярлж байна. Энийг л сайн юм гэж хэлмээр. Тэгэхээр би ирээдүгээ сайхнаар харж байна. Монголын арт төмнийг дээрлэхэж болохгүй юм байна. Энэ чинь цусанд нь эрх чөлөөний мэдрэмжтэй юм байна гэдгийг мэдрээсэ. Ширэнгэнд ажиллаж байсан тэр менежментээр энд ажиллаж болохгүй юм байна гэдэг ойлгоосай. Бидэнтэй яриа хэлцэл манай эрдэмтэн шинжээчдийн төвшөнд яриа хэлцэл хийх ёстой юм байна гэдэг мэдрээсэй. Энэ улс төрчд нь авилгал авдггүй үгүй аль нь чамаагүй ард иргэдийнхээ үгэнд ордог юм байна гэдэг мэдрээсэй. Энэ гэрээг сайжруулснараа бусад гэрээнүүд нь эннийхээ дагаж сайн болно гэдгийг л би хүсэж байна. Энэ гэрээнд сайжруулах олон боломж бололцоо байгаа гэдэгт би итгэлтэй учраас энийг ярьж байгаа. 2009 онд гэрээ үзгэлжсэнийг бас хойш бол харьцангуй бас ард ирээд ч гэсэн мэдээлэлтэй болчихжээ. Мэргэжлийнхэн ч гэсэн энэ тал дээр бас үгүй хэлж байна те. Тэгэхээр та одоо гэрээг үзгэлсэн гişүүдтэй бас халз мэтгэлцээ хий гэж юм. Тэгэхээр яг одоо энэ цаг үед бол нэлээх мэдээллийг одоо энэ халз мэтгэлцээнээс ард ирээд бас олж авах болов уу гэж би бодож байна. Тэгээд манай телевиз ч гэсэн энэ одоо мэтгэлцээ хийхэд бол бас нээлттэй шүү гэдэг бас хэлмээр байна. Их баярлаа. Би тэр мэтгэлцээ хийхдээ нөгөө банк нэг хүний чинь дараас нь заа чи хэдэн ч шүү гэд хөөгд авчих бас ёс зүйн хувьд хүнд байна шүү дээ. Тэгээд за ойлоо хийх үү? Хийн. За тэгвэл олон нийтийн араад телевиз нөгөө бидний татварын мөнгө учраас зохион байгуул нийт чөлөө төвлөрийнх нь бүгд орох хэвээр. Ард иргэдийн төлөөлөлд орох хэвээр. Мөн эрдэмтэн мэргэд оролцох хэвээр. Үз. Бид хоёрын дунд ямар мэтгэлцээ болохыг хар. Буруутаа зөрүүтэйгэл тунгай. Дээр нь нэмээд нийт Монголын арт төмний хувь заяа үнэхээр өөдрөг. Монголчууд бид ийм гутранг биш арт артм маш их ухаалаг маш их одоо гэгээлэг бид гэрээг яг зурх үндсэн шалтгаан бол сая 500 өгөх гээд байхад Ганбатараа дугаа байгаарай л гэдэг нэг л ийм л мессежийг тэр үедээ баяргаа одоо энэ баяр цогт эднэр чинь PR-дж нийтээр затсан шүү дээ. Одоо сая 500 өгдөг юм бол ч одоо дүүрсэн иргэд дугаа байжсэн сая 500 ч одоо хөлөгтөж өглөө шүү дээ. Хуурч өглөө. Тэгэхээр Монголын ард иргэд ухаалгаа бид энэ гэрээнд ирээдүйнхээ төлөө хүүхдүүдийнхээ төлөө сайн зүйл хийж чадна гэдэгт би итгэлтэй байна. Түрэн бас ярианд та хэлжсэн л да баяр цогтш Монгол хүн биш бас Монгол хүн гэдэг. Тэгэд ер нь бол энэ Монголын эсрэгч гэдэг юм одоо таны яриад байгаа энэ гэрээ хийх ямар одоо ашиг сонирхол байсан бэ гэж хүн болгол асуудаг л да. А Монголын эсрэг үү? Тэг. Би Монголын эсрэг гэж нэг үгийг хэлээгүй зүгээр ганцхан маш гоомой, маш хариуцлагагүй хэлээ. А зүгээр бүр зарим хүмүүс бол энэ бол Монголын эрх ашигын эсрэг гадныханд худалдагдаж хийлээ эднэр гэж ярьдаг л да. А би бол яг тэрэн дээр бол барин тав баримттай хэлж чадахгүй. А зүгээр бүр үнэхээр нөгөө талд ашигтай хэлсэн. Үнэхээр бидний эрх ашиг энэ дээр маш бага байна. Бараг байхгүйтэй адилхан. Тэг нөгөө Фредланд чинь за уучлаарай маа зарим хэсгээ буцаагаад аваа гэж хэлэхгүй нь үнэн шүү дээ. Тэр чинь бизнесмен хүн шүү дээ. Тэгэхээр ийм болчимгүй, ийм арчаагүй хэлээ. Энэ дээр бид эргэж харъя. Энийг сайжруулах өөрчлөх тийм боломж болцоо байна уу гэдгээр л өнөөдөр ярьж байгаа. Боломж болцоо гаргахын тулд бид бүх хүчээр ажиллах хэрэгтэй. За баярлалаа ингээд. Та бүхэн ярилцах цаг өндөрлсөн байна. Ингээд энэ удаагийн өөр үнцэг ярилцсан цагийн зочноор Улсын хурлын гишүүн Ганбатар оролцлоо ингээд. Баярлалаа танд амжилт хүсье.